Арим төрийн үзэгчтэй мөнгөний эрхлэл нэвтрүүлгийн энэ 7 хоногийн цоо шин дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр өнөөдрийн хувьд мөн энэ 7 хоног ихэснээр гадаадын мөлийн дотоодын зах зээлийн голлох индексүүд хөрөнгөний биржүүдээр уналттай хөвөр байна. Тэгэхээр бид эдийн засагт мөн санхүүгийн зах зээлд тулгунтж байгаа асуудлуудын талаар ярилцахаар эдийн засагч, санхүүгийн зах зээлийн албаны ерөнхийлөгч Ган Зөргийг студид дүрсэн байгаа. Танд арим төргийа. За. Тэгэхээр тухайлбал гадны зах зээлүүд унаж байгаа нь мэдээж дотоодын хөрөнгөний зах зээлд нөлөөлж байгаа хэлтэ. Гэхдээ дотоодынхон зах зээл бид хөрөнгөний зах зээлээ одоогийнхоос арай илүү өөдрөгөр авч явах боломжууд юу байсан бэ? Тэгэхээр ер нь сүүлийн бүтэн жилийн туршид за Америк, Европ, Азийн томоохон зах зээл бол хувьцааны зах зээл харьцангуй гүйцэтгэл сайтай байгаа. А Монголын хөрөнгөний зах зээл бол одоо ганцаараа уналттай явж байна. За дээрэс нь Монголд үйл ажиллагаа явуулдаг компаниудын гадаадын хөрөнгөний бирж дээр бүртгэлтэй хувьцааны ханш уналттай байгаа. Ер нь бол одоо уналттай уналт нь бол бас нэлээд өндөр хувьтай. Зарим нь бол одоо 20 хүртэлээр, за зарим 40-50 хувиар унсан байдалтай ингээй явж байгаа. За тэгэхээр эндээс ерөнхийдөө бол одоо гадаадын хөрөнгө оруулагч нар Монголын одоо эдийн засагт өх үнэлгээ дүгнэлт харагдж байгаа болов гэж дотоод бодож байгаа. Өөрөөр хэлбэл 2011 онд бид 13 оныг маш өөдрөгөр харж ясны санаж байна. Тухайлбал 5 толгон IPO айл хэдийн хийгдсэн иргэн болгон 1072 шиг хувьцаа эзэмшээ тэрүүгээр хүн болгоны амьдрал өөдлөнө гэж бид ярьж ясэн тий. Тэгэхээр наад зах нь үнд цасны зах зээлийн тухай хувь маань 3 жил дуншиж байгаа. Тэгэхээр энэ хууль яг одоо улсын хурал байнгын ороодоор хилцэгдэх шатандаа явж байгаа. Тухайлбал энэ хууль батлагдсанаар байдал өөрчлөгдөх магадлал юу байна? За яг энэ хууль маань ерөөсөө манай эдийн засгийн дэд үтц болох санхүүгийн захын одоо нэг л хуулийн нэг маш олон хуулиудыг гарах ёстой. А үнд цаасны зах зээлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл яваад бол одоо энэ чинь 5-6 жил болсон шүү дээ ер нь бол. За та түрүүн одоо зөв хэлж ийн л да өөрөөр хэлбэл 2011 онд бол нөхцөл байдал 13 оны үед өөрөөр харагдж байсан. Өнөөдөр бол яг эдийн засаг тийм байж чадахгүй байна гэж. Яг бол энэ үнэ 2011 онд 5 толгойн хувьцааг олон улсын зах зээл гаргая гэхэд бол маш олон хөрөнгө оруулагч нар одоо худалдан авах сонирхлоо илэрхийлж байсан. А гэтэл өнөөдөр 2013 онд хэрэг гарах юм бол энэ нөхцөл байдал бол маш өөр байх дүр зураг харагдаж байгаа. Тэгэхээр эндээс бид одоо манай Монголын эдийн засгийн төлөвлөгөөг хийж байгаа хүмүүс юуг ойлгох ёстой вэ гэхээр ерөөсөө олон улсын эдийн засгийн нөхцөл байдал бол өөрчлөгдөж байна. Өнөөдөр юмны үн өндөр байна, маргааш бага байна. Маргааш бага байна, нөгөөдөр өндөр байна. Ингээд өсөөд буураад явж идэг зах зээлээ. А нөхцөл байдал үргэлж Монгол улсын хувьд одоо таатай доктортой байдгүй юм байна. Бас муудах үе ирд юм байна л гэдгийг ойлгох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл уучлаарай өөрөөр хэлбэл шийдвэр гаргалтыг маш удаан хийж байна. Эдийн засгийн тэр гоё 2011 оны үнэхээр гоё нөхцөл байдал дээр нь амжуулаад одоо эдийн засгийн том хилцлүүдэд хийх ёстой байж ийл гэдгийг харуулж байна. Нөгөө талаас гадаадын хөрөнгөний зах зээлүүд дээр одоо гадны хувьцаанууд бусад хувьцаанууд өсөд хахад зөвхөн Монголын уулуурхан хувьцаа унаад байна гэдэг бол Монголын хөрөнгө оруулалтын орчинд хийсэн үнэлгээ гэж өөрөөсөө хэллээ л дээ. Тухайлбал бид саяхан нөгөө нэг яриад стратегийн салбарт гадны хөрөнгө оруулалтыг зохицуулах хуулаа өөрчилсөн. Гэхдээ тэрийг өөрчилснөөс хойш дахиад гадаадын хөрөнгө оруулалт буураад байна гэж хэвлүүд бичээд байна. Цааш яах ёстой вэ? Ер нь бол манай санхүүгийн социалын холбооны зүгээс сүүлийн 7-8 жилийн турш ярьж байгаа. Өөрөөр хэлбэл Монгол улс олон улсад яаж харагдах вэ гэдгийг хариуцдаг юм. Одоо PR гэж бид нэр их ярьдаг шттэ. Тэр дотооддоо бид улс төрийн PR хийхдээ маш сайн одоо зар сурталчилгааны арга хэрэгэлдэг боловч Монгол улсыгаа олон улсад зөв танилцуулах тал дээр бол хангалтгүй ажиллаад байна уу та гэж үзэж байгаа. Сүүлийн ер нь 12 сарын турш бол олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгслэр Монгол улсын улсад хөрөнгө оруулах нь бол төдийлөн таатай биш болчлоо гэдэг талаар бол одоо маш их мэдээл явсан. Хүчтэй мессеж өгсөн. Хүчтэй мэдээлүүд өгсөн. Энийг зөрүүлээд Монгол улсын зүгээс бас олон улсын энэ том телевиз хэвлэл мэдээллийн хэрэгслэр нь Монгол улс бол одоо үнэхээр эрсдэлгүй, аюулгүй те харьцангуй бас одоо Мьянмар гэх мэтийн, Лаос гэх мэтийн шинээр сонирхолтой гарч ирж байгаа улсуудтай харьцуулахад илүү сайхан орн юм а гэдгийг бас сурчлах хэвээр, зар сурчлага явуулах хэвээр гэдгийг л харуулж байгаа. Сайхан эдийн засгийн форум дээр тухайлбал үлэг гөрөлийн тухай, динозаврын тухай сурчлага аяилжуулч сайн боллоо гэдэг ярьдсан. Гэтэл бид нар хамгийн чухал эдийн засгийн салбараа хайчаад байна гэж ойлгож болох уу? Яг зөв. Өөрөөр хэлбэл гадаадын хөрөнгө оруулалт бол зөвхөн уулуурхад ордог юм аа. Уулуурх бол 15-6 эдийн засгийн секторын зөвхөн нэг нь. Тэгэхээр үзэгчд маань энэ дээр бас зөв ойлгох хэрэгтэй. Одоо гадаадын хөрөнгө оруулагч орж ирээд мөнгөө барьж ирээд дэд үтцийн өрөөд орон сууцны байшин барьж өгөөд явж штэ. Тэгэхээр энэ бол сайн хөрөнгө оруулалт байна. Тэгэхээр
хөрөнгө оруулалт гэхэр зөвхөн уул уурхай гэж ойлгож болохгүй. Энэ өөр бусад салбарууд орж иж байгаа хөрөнгө оруулагч нарыг бас наашин татчих хэвээр. Тэгэхгүй уул уурхайтай хавтгайруулад бас жоон хилмигдүүлчих үүдэ гэж харагдаад энэ бол. А таныг яг 9-р сард цагийн үрдийн цашны ярилцлагаар урьж хахад эдийн засаг одоо нүүрсний экспорт маш их хэмжээгээр багассан төсвийн одоо алдагдал нэмэгдсэн тийм үед бонд гарах хэрэгтэй, бонд гаргаад бүтээн байгуулалт хийх ёстой гэж ярьжсэн. Бондыг бол бид гаргацсан Чингис бонд. Харин одоо бүтээн байгуулалтад таны яг тэр үед ярьжсэнээр хийгдэж чадах нь уу? Яг нь ерөнхийдөө яг одоогийн хувьд бол Монгол банк за засгийн газар хамтраад одоо бүтээн байгуулалтууд руу хөрөнгө оруулалтуудыг цутгаж эхэлж байна. За харьцангуй одоо юу гэдэг энэ төлөвлөгөөгөө гаргах те яг аль сектор руу орох оновчтой байх энэ төр төр бол эдийн засгийн хувьд бол эргэлзээтэй. За мэдээ санаа зовсон юм асуудлууд ярьж байгаа. Энийг бол одоо би зөв ёсны зүйлээ гэж үзэж байгаа. Үнэхээр Монгол улсын хувьд одоо дэд бүтцээ хөгжүүлэх за энэ нэн шаардлагатай байгаа салбаруудад хөрөнгө оруулалт хийх тал дээр тодорхой төсөл төлөвлөгөөгөө яваад ирж байгаа нь жишээлбэл энэ 5 дугаар цэцлэх станцын түүхээр харагдана. Та өөрөө мэдж байгаа одоо зөвхөн хаана барих вэ гэдэг газар одоо сүүлийн 4-5 жил хичнээн удаа сольж байна. Ерөөсөө л энэ маань нэг л тогтож өгөхгүй бодлогын докторгүй байгаад байгаа энэ асуудлыг л харуулж байгаа. Яг энэ маань эргээд бас гадны хөрөнгө оруулагчдад нэг номерын Монголыг зөвлөхгүй байх шалтгаан болох гэдэг юм. Эрсдэл болж харагдаад байгаа. Эрсдэл. Тэгэхээр нэгэнт эрсдэл ярсны хойлоо тухайлбал эрсдлийн удирдлага гэж салбар болгонд ярьдаг шүү дээ. Тухайлбал маш олон юм дээр яриад амжилттай эхлүүллээ гэж яриад байдаг. Энэ санхүүгийн салбарт эрсдлийн удирдлагыг ер нь яаж явуулах вэ? Манад энэ дээр яг төрийн бодлого оновчтой байж чадчихна уу? За тэгэхээр үзэгчд маань санаж байгаа хадгалам зээлийн хоршооны хямрал гэдэг 2006 оны. Тэгээ энэ бол одоо хадгалам зээлийн хоршоо гэдэг энэ бизнесийг бол зохицуулалтгүй байснаас болсон хямрал. Тэгэхээр үнэтэй холбоотойгоор санхүүгийн зохицуулалт хороо гэж байгуулагдсан. Ингэснээр одоо юм маань бас журмандаа ороод зэгцлэгдэж байгаа. За эргээд нөгөө талаас бас зах зээлийн хөгжлийг боодог байж болохгүй. А энэ бол ингээд санхүүгийн захын эрсдлийн удирдлагын одоо төрийн зүгээс авч явж байгаа. Одоо зөв бодтой арга хэмжээ гэж харж байгаа. За гэтэл нөгөө талд бас өөр эрсдлийн удирдлагыг хийх хэрэгтэй салбарууд байна. Жишээлбэл 2008 онд зэсийн анш 80,000 доллар гарсан. Тэгэхэд манайх төсвийнхөө одоо төсөө төлөвлөхдөө зэсийн анш бол 6,500 доллар байна гэж улс маань төлөвлөөд ингээд 2008 оны эцсэхэд бол зэсийн анш хэд хүрснийг үзэгчд мэдж байгаа. 30,000 долллараас доош юмс. Тэгэхээр олон улсын зах дээр үүдэг хөдлөө дээшээ доош өсөд буураад байждаг үнийг Монголын засгийн газар төлөвлөчжээ гэд тухайн үед бас эдийн засгч нар шүүмжлээд хэл мэдээлэлээр ярьж ирсэн. Өөрөөр хэлбэл одоо Эрдэнэтгээд энэ үйлдвэрийн улсын үйлдвэрийн газарт бол бүх юм тогтцсон. Жил 130,000 тонны бүтээгдэхүүн гаргадаг. Ажилчдын тоо тогтмол үйлдвэрийн хүчин чадал ойлгомжтой. А энэ үйлдвэр чинь хөдөлдөг ганцхан юм байна. Энэ бол олон улсын зах зээлх зэсийн анш. Гэтэл одоо өнөөдрийн хүртэл энэ зэсийн аншаа одоо удирдах эрсдлийн удирдлага хийх тал дээр чинь дөрвөн арга хэмжээ аваагүй ирж байна. Тухайлбал юу эрсдлийн удирдлага хийх гэж яриад байгаа юм бэ? Жишээл бол олон улсын санхүүгийн зах зээлийн зэсийн ханш огцом 80,000 доллар байж од огцом 30,000 доллар руу унах те. Ингэсээр манай төсөв ямар том алдагдал 300 тэрбум төгрөний алдагдал орсон штэ. Та санаж авах. Тэгэхээр энийг хамгаалдаг механизм байна. Энийг эрсдлийн удирдлагын шийдлэр шийдэж болно. За манай холбооноос энэ 2008 онд энэ талаар саналаа өгсөн. Боёо 8 оны 1 сард зэсийн ханш 80,000 доллар авахт бид санал өгчсэн. Яаж одоо энийг хамгаалах вэ гэдэг талаар. Гэтэл энэ дээр тодорхой хэмжээний арга хэмжээ аваагүйгээс болоод ингэс яах вэ? Бид санал өгөөд тэрэнд нь хариу арга хэмжээ аваагүй гэж би ярьж байгаа юм биш. Гол асуудал нь ерөөсөө энэ таван толгой дээр ч гэсэн одоо гарч ирж байна шүү дээ. Нүүрсний ханш унчлаа. Зэсийн ханш. За ингээд нефтийн бүтээгдэхүүн манад орж ирдэг. Байсгаал үнэн өсчдөг. Бөөн асуудал болдог. Ард түмний уур уцаар хүргдэг. Тэгэхээр энэ болгон дээр чи эрсдлийн удирдлагыг хийж болно. Энэ эрсдлийн удирдлагыг хийх ёстой л гэдгийг л харуулдаг. Нөгөө талаас одоо хөрөнгийн зах зээл өөрө ингээ хөгжихгүй байгаад байгаа нь одоо эдийн засагт нөгөө нэг л банкны систем нь 95%, хөрөнгийн зах зээл 5% байдаг. Одоо таваас ач бараг хөмигдэх гээд байгаа тийм дүр төрх харагдаад байна л та. Энийг дагаад уг нь ажлын байр бий болгоно гэж нэлээ их ярьжсэн. Одоо ер нь хөрөнгийн зах зээл яаж эргэж харж одоо бусад салбартай харьцуулахад хөдөө аж ахуй ч юм уу өөр салбарууд руу бас их анхаарал тавиад байгаа шүү дээ. Яг хамгийн түрүүнд хийх алхам юу вэ? Юу нь бол та зөв асуудал хүнлээ. Өөрөөр хэлбэл хөрөнгийн зах зээл эдийн засгийн гол дэд үтцийн нэг. Тэгэхээр бид зам байрлалгүйгээр тэрвэр тээвэр хийнэ гэж байхгүй. Шороон замаар тээвэр хийнэ гэж байхгүй. Тэгэхээр хөрөнгийн захаа барьж байгуулахгүйгээр эдийн засгийн урагшаа нэг ч алахгүй. Аа бас нэг ийм ойлголт авах шиг байна. Хөрөнгийн бирж дээр Лондонгийн хөрөнгийн биржийн энэ орчин үеийн мэдээллийн системийг худалдаж авчирч тавьсан. Ингээл хөрөнгийн зах өгччих юм байна гэж ойлгодог.
Үгүй энэ бол хийх ёстой 10 хэдэн ажлын зөвхөн нэг нь. Үгүй гэдэг нь ч нэг жилийн хугацаанд харагдаж байгаа. Тэгэхээр юун дээр өнөөдөр асуудал байгаа юм бэ гэдгийг би хэлээд. Энэ бол юу гэхээр худалдан авахч талаалгаа. Одоо нөгөө Монголын үндэсний компаниуд, корпорацууд хувьцаагаа гаргаад мөнгө осгох гээд ингээд тэр нь худалдаж авах хөрөнгө оруулалтын сангууд алга. Тэгэд яг уу хөрөнгө оруулалтын сангийн тухай хуулийн төсөл дээр ажиллаж байна. Хөрөнгө оруулалтын сан гэснээр яг энэ хөрөнгө оруулалтын сангийн тухай одоо зүйл залтууд чи нөгөө одоо хилцэгдэт байгаа үндэс засны зах зээлийн тухай хууль дотор байсан шүү дээ. Салгаад аваад бие даасан хууль болгож байгаа гэж ойлгож болох уу? Зөв. Энэ бол ер нь 2014 оны эхний улирал багтаагаад за энэ улсын хурлын гишүүд маань эдийн засгийн байнгын ороо энэ дэр анхаарал хандуулаасаа билээ тий. Одоо энэ оюутлын гэрээс чухал энэ хууль юм шүү. Тэгвэл үзэгчдэд хоёлаа ойлголт өгье л доо. Чухам яагаад хөрөнгө оруулалтын сан гэдгийг зүгээр нэг энгийн нэг хүн бие даагаад ганцаараа хувьцаа авахаас илүү их ач холбогдол өгөөд бие даасан хуультай болгоод энэ сан нь байхгүй болохоор хүмүүс нэг нэгээрээ хувьцаа аваад ч нэмэргүй байна гэд яриад идэг яг учир нь юу гэдэг. Ерөөсөө энэ Монгол улсын эдийн засаг маань одоо 99% нь ерөөсөө томоохон корпорацууд бүрдүүлж байна эдийн засгийг. Тэгэхээр эдийн засгийн өсөлтийг ард иргэдэд яаж өгөх вэ гэдэг асуудал ярддаг. Өөрөлдөл энэ айгүй ойлгомжтой. Компани хувьцаа эзэмших замаар. Одоо тэр MCS байд юм уу, тэр одоо таван богд байд юм. Энэ том корпорацууд бол бүгдээрээ хөрөнгөний зах зээл гаргаж хувьцаагаа зарах сонирхолтой байдаг. Яг тэр ингэснээр банкны зээлийн их үүсвэрээс гадна хувьцаа борлуулж бас хөрөнгөний захаас мөнгө осгох юм боломжтой. Тэгэхээр энийг бол компани захирлууд эзэд хийхийг хүсэж байна. Гэтэл ард иргэд маань нэгдсэн зохион байгуулалтанд ороод сан дээр мөнгөө төлрүүлээд энэ хувьцааг нь худалдаж авна. Тэгэхээр нэг иргэн одоо ганцаараа очиод хувьцаа авчвал ямар асуудал төрдгийг бид 90 оны одоо хувьчлалын үеэр харсан. Нөгөө иргэний чинь эрх шиг зөрчигддөг. Эзэмшиж байгаа хувьцааны хэмжээ дэндүү жижиг байдаг учраас компани эзэд тоодоггүй. А хөрөнгө оруулалтын сангаар дамжиж компани хувьцааг эзэмшил нэгдүгээрт хувьцааг хямд худалдаж авна. Хоёрдугаарт нөгөө хувьцааны чинь эзнийг хөрөнгө оруулалтын сангийн мэрэгжлийн менежер төлөөлөд эрх шиг нь хамгаалж байна. Нөгөө талаас хүн болгох нэг байнга өдр болгон ханш хараал ажлын хажуугаар тгээ суугаад байж чаддгүй юм чи. Ерөнхийдөө бол тодорхой хэмжээний хөрөнгөө би нэг ид орчин болгоод өсгчмөр байна гэд хөрөнгө оруулалтын сан руу даатгачч болдог гэж ойлгож болох уу? Яг үнэн. Өөрөөр хэлбэл яг бид нар шүүх хуралд одоо шүүхийн маргаан болоод шүүх хуралд оролцохдоо бид хууль мэдхгүй учраас өөрөө өөрсдөө хамгаалаа орвол ялагдан шүү дээ. Тийм учраас бид өмгөөлөгч өсөлт мэрэгжлийн өмгөөлөгч. Ингээд би шүүх дээр очиод эрх шиг хамгаалуулдаг. А тэгвэл хөрөнгө оруулалтын сан гэдэг чи яг энэ. Хөрөнгөний зах дээр таны мөнгийг өсгөөд тэр компаниудын эзэн болох боломжийг олох л үндсэн механизм. Зүгээр ч нэг хүний мөнгө цуглуулад авах хамгийн гол нь яг хуулийн дагуу байгуулагдсан нэг чинь юм байна шүү дээ. Яс суртахуунтай байх хэрэгтэй. Тэнд чинь лоуэр гарч бас магадгүй шүү дээ. Энийг зохицуулах хэрэгтэй байхгүй юу? За тэгвэл хөрөнгө оруулалтын сангууд хууль нь батлагдтал ямар ч байсан Монголд байгуулагдахгүй юм байна. Хууль нь батлагдах гэж 1-2 жил болно гэж ойлгож болох уу? За одоо 1 жилийн дотор шахна гэж зүтгэх хэрэгтэй. Тэгэхгүй Монголд хууль батлагддаг одоо тэр түүхээр харах юм бол 5 жил болно шүү дээ. Тэгээ ингэж болохгүй. Бидэнд ингэж алдах цаг үнэхээр алга байна. Одоо хөрөнгө оруулалтын сангууд бий болвол компаниуд тэрэнд итгээд хувьцаа гаргаж эхлэх нь тийм үү? Одоо бол дандаа гэр бүлийн хэсэг хүмүүсийн эзэмшиж чал юу аадаа шүү дээ. Хөрөнгө аадаа. Энэ нөгөө талаасаа бас нэг ингэлээ. Улс орны эдийн засгийн баялаг нь цөөхөн хүмүүс төвлөрөөд олон нийтэд нөгөө эдийн засгийн өсөлт нь хүртэж наалдаж өгдөггүйгээд идэг шалтгаан юм болов уу? Юу ч юм. Өөрөө эдийн засаг чинь одоо баялагын хуваарлт яаж явдаг вэ гэхээр баялагын хуваарлтыг одоо явуулна гэдээ бид мөнгө тарааж үзлээ шүү дээ. Энэ бол одоо аймшигтай том суурьлэр төгснэг бид харж байгаа. Мөнгө тараасан, хувьцаа амлсан, аль нь биелээгүй. Аль нь биелээгүй, инфляц болсон, эргээд эдийн засаг ард түмний нуруун дээр ачаа болж ирсэн. А одоо энийг хийдэг механизм нь хөрөнгөний зах, хөрөнгө оруулалтын сан. Дахиад энэ хөрөнгө оруулалтын сан дотор чинь хувьцааны сан байгаа, тэтгэврийн сангууд байна те. Энэ хамтын сангууд байна, хаалттай сангууд, маш олон төрлийн сангууд ярьж байгаа шүү те. Тэгэхээр энэгээр дамжуулж хийх ёстой. За дахиад энэ дээр бас нэг ач холбогдолтой юм ярьдаг. Компанид өөрт нь ашигтай. Хэрвээ иргэд чинээлэг байвал компаний бүтээгдэхүүнийг худалдаж авах чадвар нь сайн байна. Хэрвээ одоо аль нэг чинь MCS чинь нэг компани одоо Монголын иргэд баян байх юм бол бүтээгдэхүүнийг илүү хүн авах, илүү их ашиг орлого болно. Тэгэхгүй өнөөдөр чинь 3 сая хүнийхээ одоо хүчин чадлыг бүрэн ашиглаж чадахгүй юм шүү дээ. Иргэд ч гэсэн тухайлбал тогтмол цалинтай хүмүүс нэг жоохон мөнгө хөрөнгөлүүлэхээр банкнаас өөр сонголт авахгүй байна шүү дээ. Энэ хөрөнгөний одоо таны хэлээд байгаа энэ сангууд үүсээд эхлэл хөрөнгө оруулалтын бас хүмүүс бас харьцангуй их хөдөлгөөнтэй байж болох тийм дүр зураг бий болчлох уу? Хөдөлгөөнтэй болон дээрэс нь хариуцлагатай бол. Хэрвээ аль нэг компани хувьцааг нэг иргэн хамаагүй 2-3 ширхэг хувьцаач байсан бол нэг 100 сая төгрөнгөд ч байж болно. Тэр компани хувьцааг авчихараа тухайн иргэн эдийн засгийн хяналт эхэлдэг.
нөгөө компани чинь үйл ажиллагаа сайжирч байна, умууд чинь. Ингээд эргэд эдийн засгийн боловсруулалтын маш том програм болж ирдэг өөрөө. Нөгөө хүн чинь мөнгөө хийцэн хүн чинь бизнесийг сонирхно. Юу нь болоод юу нь болохгүй байгааг одоо болохоор ерөөсө бизнес гэдэг ертөнцийн хэдэн гэрүүл эзэмшэд арт өмнө төрөөс татаас авдаг. Хүртэл байхгүй. Ерөөсө зөвхөн цалин авдаг юм болчиход. Тий. Нөгөө талаасаа бас энэ банкуудын зээлийн хүү буурахгүй байгаа ч гэсэн хөрөнгийн зах зээлийн хөгжил сул байгаа тал холбоотой шүү дээ. Мэдээж өсөлтөд хөрөнгийн зах зээл дээр хүүгүү сар тутмын дарамтгүй мөнгө ингээ компаниуд олоод эхлүүл банкнаас зээл авах гэж гүөх шаардлага байхгүй. Одоо бол нэг оронтой тоонд оруулна гээл төр бодлого зарлалаа орохгүй байна тийм үү? Энэ бол банкнд өөрт нь хүртэл ашигтай. Хөрөнгийн зах хөгжснөөр банкны зээлийн эрсдэл нь буурч идэг. Тэгэхээр энд хөрөнгийн зах хөгжөөд хөрөнгө оруулалтын сан бий болсноор зарим хүмүүс ярьдаг л да банкнуудтай өрсөлдөх одоо байгууллага гарч ирнэ. Үгүй. Ерөөсөө эн чинь Монгол улстайгаа бүх хүн Монголд үйл ажиллагаа явуулж бүх компанид банкч бай хин ч бай бүгдэнд нь гайхалтай ашигтай зүйл. Нөгөө талаас тухайлбал зээлийн хүү дээр ярил л да. Сая өөрө банкны эрсдлийг бууруулна гэж хэлсэн. Одоо бол хүмүүс ингэж яриад байгаа гадуур банкнд бол мөнгө байгаа. Гэхдээ тэд нар мөнгөө үйлдвэрлэгчдэд зээл олгож эрсдэл хүлээжсэн шууд төв банкны үндсээс худалдаад авах нь амархан байгаад байна. Тэгээд эдийн засагт зээл хумигдаад олдохгүй байх гэж яриад байгаа энэ үнэн үү? Үнэн. Ерөөсө Монгол банк гэдэг байгууллагч одоо сүүлийн 6-7 жил нэг юм хүнд асуудалтай тулгарчаад байгаа. Нэг гар талд нь өндөр инфляци байдаг. А нөгөө талд нь өндөр хүүг бууруулах хэрэгтэй байдаг. А гэтэл инфляци өндөр байгаа үед хүүг бууруулж болдоггүй. А хүү өндөр байгаа үед эдийн засаг өсдөггүй. Ерөөсө ийм маш том хүндрэлтэй байсан. За одоо харин сүүлийн үед яг мэдээж шатаралсан одоо үе үеийн төв банкны ерөнхийлөгчнөр ингээд сайжруулалал яваад байгаа. Яг харьцангуй удаан байна гэж харж байгаа. А одоо энэ инфляцийг бууруулахын тулд тэр нийлүүлэлтийн суваг дээр байгаа өвчнүүдийг имчлэе гэж. Одоо жишээлбэл тэр Монгол банкны гаргасан судалгаагаар хил хэлсэн чихэр хил дээр одоо 7-800 төгрөгөөр орж ирээд Улаанбаатар хотод гэхдээ ерөөсөө аль хэдийн 1000 даваад өвчөж байгаа. Тэгэхээр эн чинь зөвхөн тээврийн зардал, агуулгын зардал, гайлын байгууллагын хүн суртлаас болоод энэ үн нэмэгчээд байна л гэдгийг харуулж байна. Тэгэхээр цаашдаа энэ хөрөнгийн зах зээл гэдэг юм аа сайн хөгжүүлч бол улс орны эдийн засгийн ингээд салбар болгонд гайгүй нөлөөтэй л байх юм байна гэж үзэх юм байна. Яг үнэ Монгол банкны нуруунд дэрсэн тал ачааг наавна. Одоо тохиолдол банкуд ягаад зээлээ ингээд мөнгөнд байгаад хахад үйлдвэрлэгчдэд өгөө гэдэг төрийн бодлого нь бас үг үг гэдэг байгаа шүү. Жижиг дунд үйлдвэрүүд дэмж гэдэг байгаа шүү. Яа гэх вэ? Аливаа бизнес хөгжихийн тулд хоёр төрлийн санхүүжилт хэрэгтэй. Өөрийн хөрөнгө зээл гэдэг хоёр. Гэтэл өнөөдөр Монголын бүх компанид өөрийн хөрөнгө гэж юм байхгүй. Зөвхөн зээлээр 100% санхүүж байгаа. Зээлээр 100% санхүүжсэн этгээдийг банкны нүдэрч хэний ч нүдээр харахад гайхалтай эрсдэлтэй тийм. Маш том эрсдэл. Маш том эрсдэл харагддаг. А нөгөө компани чинь хувьцаагаа бирж дээр гаргаад ард иргэдэд зараад мөнгө осгоод ороод ирэхээр өөрийн хөрөнгөтэй компани болоод ороод ирч байгаа. А өөрийн хөрөнгөтэй компанид бүх банк дуртай зээл болгоно. А зөв зөв зөв. Энэ ялгаа бас Юурээс Монгол улсын эдийн засгийг өнөөдөр хүртэл зөвхөн дан зээлээр санхүүжүүлэх гэж нөхрөөр оролдож ирлээ шүү. Гэтэл тэр хувьцаа гаргаад өөрөө тэгээд компаниуд өрөнд ороод идэг болохоос хөрөнгөчдөг юм байна. Хөрөнгөчдөг. Банк л нөгөө зээлийн хүн зээлээ төлсөөр гад дуусдаг. Яг тэр өөрийн хөрөнгө гэж юм байдаггүй учраас. Энийг л энэ хөрөнгөний зах олгоод байгаа. Одоо хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль ямар шатндаа явна? Нэг жил дамжуулна гэлээ л дээ өөрөө сайд. Яг өчтөр одоо бид нэр анхны нөгөө хуулийн төслийг ярилцлаа ажлын хэсгийн хурал дээр. Тэгэд одоо шахсаар гад гарганда. За энийг л ярилцлахыг хүсье та бүхнээс. За манай ярилцлага шууд явсан. Үзэгчдэд танд хэлэхэд мөнгөний эргэлт нэвтрүүлгийг энд төрөөд өндөрлж байгаа нүдэж штэ. Тэгэд эрт 7 өдрийн шин дугаараар эргэн уулзтлаа баяртай.